2019 оноос хойш 6 жилийн хугацаанд 11,572 хүн угаартсан байна. Тэгээд энэ 6 жилийн хугацаанд бол 219 18 хүн бол харамсалтайгаар нас барсан гээд тоо нь өнөөдөр энэ тайлан дээр байна л даа. Тэгээд энд бас бүртгэгдээгүй хэдэн ч хүн угаарцсныг бид нар бас мэдэхгүй. Тэгээд Улаанбаатар хотын тухайд бол ингээд дайн дажингүй, одоо энх тайван ийм хотод ингэж олноороо бид нар ингээд сүйдээд байж байхад энэ чинь бол одоо үндснээр нь геноцид хийж байгаас ялгаагүй л үйлдэл байж штэ. Тэгээ бид нар эндээ бүр ингээд тасчихсан. Тэгээд энэ гол юм нь за энэ түлшний асуудал байгаад байна. Түлшээ больчихъё гээд хотхонууд, айлууд үгүй бид нар зүгээр шиг нүүрсээ түлчихье гээд. Тэгэхээр зөвшөөрлийг нь олгохгүй. Том дарга нар нь ийм шийдвэр гаргачихсан гээд өгөхгүй. Өнөөдөр бүр хотхонууд, айлууд хүлдэх хэмжээнд хүрсэн хүнд том товрын байвар боломжууд ч гэсэн байгаа. Тэгээд энэ эрүүл мэндийн зардлаа бид нар бас тооцмоор байгаа. Хямдхан түлшээр бид нар иргэдээ хангаж байгаа гэж худлаа яриад. Хямдхан түлш өгөөд байгаа юм байхгүй штэ. Нөгөө карманаас нь бид нар татвар төлөгчдийнхөө мөнгөөр 300 тэрбум төгрөгийг зарцуулаад байгаа байхгүй түлшинд. Энэ ерөөсөө хямдхан юм байхгүй. Тэгээд иргэд нь эрүүл мэндээр нэг хүүхэд өвдөх, гэр бүлээрээ өвдөх. За тэгээд энэ өвөлжингөө хэдэн ч удаа өвдөх юм. Хэдэн сая төгрөгийг бид нар эмэнд зарцуулж байгаа. Урт хугацаанд бүр хэдэн сая төгрөгөөр хэмжигдэхээргүй эрүүл мэндийн зардал монголчууд, Улаанбаатарчууд төлж байгаа. Тэгээд сая энэ шилжилтийн процесс гэдэг чинь л Хятадаас кокс, хагас кокс нүүрс авч байгаа юм. За шилжилт нь дуусахаар болохоор газ руу шилжих юм байна. Тэгж төсөөлж байгаа юм байна. 5000 айл дээр туршилт хийсэн гэж байна. Нийслэлийн 250 мянган айлаас яаж энэ 5000 айлыг сонгосон юм? Нэг айл дээр хэдэн төгрөгийн зардал гарсан юм? Цаашаагаа энэ чинь эх үүсвэр нь Оросын холбооны улсаас авна гэж байна. Монголчууд өнөөдөр бензинээрээ хараат, эрчим хүчээрээ хараат гээд хоёр хөршөөсөө ямар нэгэн байдлаар хараат биш тусгаар тогтносон улс байя гэж хичээж байхад дахиж нэг юм аваачиж өгөх хэрэг байна уу? Манай улс чинь эрчим хүчний маш их нөөцтэй орон. Өөртөө дотоодоос үйлдвэрлэе л да. Заавал энэ хямдхан түлш нийлүүлнэ гээд үнийг төрөөс барьчхаад хувийн хэвшил орох орон зайг нь хаачихаад өөр боломж байхгүй гэж суугаад байхаа хэзээ болих юм бэ? Одоо иргэд тэнэг биш. Энэ хямд түлш нийлүүлж байгаа нь төрөөс өөр хийх гарцгүй гэдгийг гэж боддог хүн байхгүй болсон. Ердөөсөө бид нар энэ боломжийн нөгөөд зах зээлд нь жамаар нь явуулаад байсан бол иргэд тэр нэг түлшээ авах гэж нэг 350 цэг дээр ойчрлоод яваад байх шаардлага байхгүй. Хувийн хэвшил хэрвээ орох боломжтой байсан бол айлуудтайгаа гэрээг нь хийгээл тухайн айлынх нь хашаанд нь буулгаад өгч байгаа. Тэр боломжийг бид нар бүгдээрээ төрийнх нь л дандаа хаасан шүү дээ. За, нийслэлийн засаг даргын орлогч Амартүвшин байна. За, газын 5000 айлыг ямар аргачлалаар сонгосон бэ гэх юм бол салхины дээд хэсэг буюу байшин хороолттой хамгийн хил залгаа, за Гандан, Телевиз, Дэнжимэнг. За, эдгээр Баянгол, Чингэлтэй дүүргийн эдгээр хэсгээр айлуудыг бол ингээд сонгож, за 5000 айл дээр бол туршилт хийгээгүй шилжилтийн үйл ажиллагаа бол явагдаж байгаа. За, газны асуудал гэх юм бол бид нар газыг бол яг Улаанбаатар хотноо яг өнөөдөр 1 литр газ 3500 төгрөгөөр зарцуулагдаж байгаа. За, Оросын Иркутская нефтяная компанитай нийслэл бол гэрээ хийгээд, за яг өнөөдрийн байдлаар бид нар 2400 төгрөгөөр борлуулахаар бол төлөвлөөд явж байна. За, дахиад бид нар 46 мянган айлаа ашиглалтанд газтай холбоод, за 50 мянган айлын газны хэрэглээ гэх юм бол дахиад бид нар энэ газных нь үнийг 17 800 руу бол оруулах бол бүрэн боломжтой. За, дараа нь нөгөө Сибирская сила 2 буюу Оросыг Хятадтай холбосон байгалийн хий ороод ирэх нөхцөлд бол энэ тухайн хий хүртэл ингээд шийдэгдээд явна гэсэн бол төлөвлөгөөтэй явж байна. За, дэлхийн орон даяараа бол ерөнхийдөө газны хэрэглээ рүү шилжсэн. За, бид нар ч гэсэн энэ газны хэрэглээ рүүгээ алхам дараатай бол шилжээд явах нь бол зүйтэй байх аа. За, дээрэс нь бол таны бас санал таны саналтай бол нэг байна. Энэ хараат гэдэг зүйл үүснэ гэж. За, 5 дугаар цахилгаан станцны тендерийн бол шалгараад, компани шалгараад, за он гараад бол гүйцэтгэлийн ажил нь эхлээд явнаа. За, 5 дугаар цахилгаан станц маань ойролцоогоор нэг 30-аас 40 мянган орон айлыг багтаах чадахуйц орон сууцны цахилгаан, дулаан гэх бүх зүйлийг бол хангах ийм боломжтой бол болно. Цаашд бид нар ямар бодлогыг барьж явах вэ гэх юм бол эдгээр нүүрс түлж байгаа цахилгаан станцууд, за мөн автомашинаас гарч байгаа энэ. Утааны асуудлуудыг бол нэг цогцоор нь бол шийдэхээс өөр зайлшгүй. Утаа бол ганцхан гэр хороол дээр түлж байгаа энэ нүүрснээс гарч байгаа зүйл биш гэдгийг бас хэлэх нь зүйтэй байх аа. Ямар ч байсан бол одоогийн байдлаар гэр хорооллын айлууд маань бол нүүрсний хамгийн дээд бүтээгдэхүүн болох ахуйн хэрэглээнд хэрэглэж болох үз хагас коксыг бол хэрэглээд явж байгаа. За, түүхийн нүүрс түлж байгаа жилд 5.8 сая түүхийн нүүрс түлж байгаа манай 5 цахилгаан станц. За, дээрэс нь 804 мянган автомашиныг бол бүх энэ нүүрсэн фильтрэн янданг нь байршуулах, за Евро 5-ыг зөвхөн хэрэглээнд нэвтрүүлж хэвшүүлэх, за эдгээр асуудлуудыг бүгдэн оролцоод болон уурын болон усан халаалтын зуухууд байгаа шүү дээ. За, эднэр бол ингээд 140 мянган тонн түүхийн нүүрсийг бол ингээд хэрэглэж байгаа. За, эдгээр асуудлуудыг цогцоор нь шийдэж ард нь гар.